За яваа цагаан манайха бичлэгтэй тавтамир бол өнөөдөр хэдүүлээ маш сонирхолтой зүйл хийх болно. Тэгээд лайк дараарай, subscribe хийж амжааг үзэж байгаа хүмүүс байх юм бол subscribe хийгээрэй. Хоёулингийн хийцэн байвал хонхон асаахаа бит юм таараа. Энэ бичлэгэнд ороогүй тэгсэн хэрнээ live stream-ээр цацагдсан бас гоё гоё үйл явдлууд байгаа. Та нар маань тэрийг алгасахгүй үзхийг хүсэх юм бол Mogi Live суваг дээрээ subscribe хийгээд хонхон асаагаарай. Тэгээд Kick-ийн суугийн маань бас follow хийгээрэй. Guys, би өдөр болгон тогтмол live хийж байгаа. Ян зэн зэн тоглоомнууд, ян зэн зэн сонирхолтой challenge-уудыг хийж байгаа шүү манайха. Өрүүлж хамт байгаарай. Окей, бичлэгт орцгоё. K-Drop бидэнтэй хамтран ажиллаж байна. Энэхүү сайт нь та бидний мэдих Counter-Strike тоглоомд дөрөдөг loot box системийг илүү сонирхолтойгоор хийж болох боломжийг бидэнд олгосон вебсайт байна. Дээрэс нь нэмжлэхэд энэ зөвхөн Counter-Strike-ийн айтмуудаас гадна маш олон төрлийн видео тоглоомуудын кейс байдаг. За мэдээж бидний сайн мэдих кейс байтал хин илүү азтай, ондоотой, оддтойгоо үзэх боломжтой сонирхолтой кейс байтал байгаа. За апгрейдер байгаа, өөрсөндөө байгаа скинүүдийг илүү сайжруулах боломжтой. Скин ченжер бас байгаа. Өөртөө байгаа айтмыг яг ижил үнэтэй өөртөө хэрэгтэй скинээр сольж авах боломжтой. Та нар маань промо код оруулах хэсэг дээр Mogi гэдэг миний промо кодыг оруулснаар цэнэглэлт болгоноос 10% бонус авахаас гадна миний зүгээс зарласан маш олон гоё гивэвэйудад оролцох эрхтэй болно. За дээрэс нь нэмжлэхэд насан турш, өөртөөх нь санхүүг удирдах чадамжтай, хит автахгүй гэдгтээ итгэлтэй байгаа хүмүүс л орж ирэхийг зөвлөж байна. А би нэр модтой алсан. Одоо ингээд шопо нэнштэй. Тэнгүүтлээ байхгүй байгаа. Лангууд дээр байхгүй байгаа айтмууд автоматар дуудчихдаг болсон. Яа. Амар байгаас тээ. Гоё байгаас тээ. Заавал За зайл байхгүй байх, юу байхгүй гэд ингээд бүртгээд ах зовлон байхгүй. За та хэд угаасаа гараа цухтаачихгүй, угаасаа дэлгүүр хаацсан. Та хэдэд ямар ч сонголт байхгүй учраас наа наа хүлээж ий заяа. За ингээд карт дексний техни боксод ингээд байж гээд фигур дуусцсан. А энд нэг фигур. А энэ лангуун дээр бүр хоосон юмнуудыг л юу гэдэм бэ штэ. Нөө нэг шоп дээр юу гэдэм бэ штэ. Сагсалт юм бэ штэ. Тэрнээс одоо энэ спрей бол ингээд хоёрхан үлдсэн биз дээ, цөөхөн үлдсэн. Нөөц байхгүй. Тэгэхэд бол тэрийг дуудаж оруулж ирэхгүй автоматар. Энд одоо нэг юм нэмж тавина. Спрей бараг ийшээ биш үү дээ. А? Спрей бараг энэ хэвд юм биш үү дээ. Энд юу нэ шаал дали байна. Энд чи одоо ингээд гоё борд гэм юм, өөр фигур мигур нэмэн. За. Иш ганцхан карт авсаар лу. Иш би нэг хараад байна. Энийг авчай. Энэ яагаад юм ханнаас юм зайтай байгаа юм бэ хэл. За ороо дэр. Спрей явах юм байна. 13 левелтэй. За сториж хэрэгтэй юм байна. Оо билээ төлнө. Оо 188 ч гэж. Яй. Өрөнд баригдаж өтөнд саалаар яг нөө ват. Энсээ байгаагүй үсттэй те. А ер нь бол ажилтнтай болоод цалин тавих болохоор энэ дэр гарч ийм. Хүшин энэ шоо чи ямар амир гүйлгээтэй болчихоо юм амьдрал дээр ийм шоо ингэж олноор наах хүн байх уу? Ёо. За байж хөөе би дуусгаас өмнө би өөрөө задлалтаа хийх юм байна. Тэгвэл л эдэр дуусгах нэ. Оли энэ юу вэ? Энд юу лт вэ? Би тэгтээ арай ч ийм амир гэж бодог штэ. Гүгү юу яасан юм а гайс? Мод суулгасан аахгүй юу? Энэ мод нь болохоор нөгөө нэг big spender гээд юм олноор нь авдаг хүмүүсийг нэмсэн бохгүй юу? Тэгтээ ийм амар гэж бодсонгүй. Энийг гэхдээ тохируулж олдсон багсгах юм байна. Энэ бол арай л бүр дэндүү бүр читний болох гээд байна. Би нөгөө нэг супермаркет яг энгийн супермаркет шүү дээ. Тэрийг ч гэсэндээ ер нь ингэж мод суулгах ёстой юм билэ. Бидний нөгөө нэг амар удаадсэн шалтгаан ерөөсөө л тэр юм билэ. Тэгвэл яг явдгаар нөхөн бол энэ тоглоомыг бид нэр за бараг сар гарна тоглоно. Өмнөх стрим дээр хэдүүлээ хитэн цаг тоглоход яалаа. Юу боллоо та? Тимстэй. Өдөр болох нөгөө үн өөрчлөгдөж байгаа шүү дээ. А. Өдөр болго үнэ өөрчлөгдөд байгаа. Тэр үнийг автоматар нөгөө нэг юу яадаг. А, pricing set хийдэг тийм мод суулгасан. Nexus юм уу? Nexus мод төр ер нь гой гой юмнууд амар их байлээ. Тэ энэ ширээ сандал мадлаж гадаа гаргаад тавьчих болдог. Тийм мод байлээ. Хүмүүс гадаа суудсан тоглож байгаа. Тэр мэр гоё юм билээ. За одоо шинэ лиценз юмнуудаа авах цаг болсон баха бид нар. 2300 доллартай. Сайхан хүлээлгэж байна касан дээр. Уурлаад явчихдгүй нь гоё юм да нэрэ. За лицензүүд авъя. Намайг ихтэй амар завгүй байлгаад байна. Би ажилтан авах хэрэгтэй юм уу? Касан дээр өхөн авчия. Check out хурдан. Check out normal. Normal. Very fast. Оо энэ болохгүй юм штт. Оо. За тэгвэл бараа өрүүлээ. Хаана ажиллаулхаа яаж хуваарилдэ? Хөөс нөө миний авсан ажилтаа ажичих уу? Аа скамчлаа.
Хайрэд. Окей. Тэгэд маргаашнаас эхлэх юм болов уу? Тэгээд бараагүй юм шиг харагдаад байгаа юм нэ. Бараа айгаадах юм хэцүү бай. Энэс 2-ыг, энэс 1-ыг. За, тэгээд а бараа эрэнгүүт үг гэж гарч ирэл. Оо, оо, тийм ба шьт. Йоо. Алаа. За, чи Бачта. Сая юу асуухт нь би нөөв дарчваа. Хэдүүлээ хизээ кас ч авдаг болох ажиллаж болох юм байна да. Тэгээ стил дунд нь мод суулгасан ч гэсэн дунд нь те ганц юм авдаг хүн байгаад байгаа байхгүй. За. Хөөш, хэдүүлээ карт опен хийгээгүй яваад байгаа юм байна штэ. Аха. За. За, дэлгүүр хаасан. Энэ гайг ажлыг хийлэгнэ. Шүнжэнгөө чамаг. Шүнжэнгөө чамаг тамлнаа гэхгүй. Өөр. Тэр хорон дор хэдүүлээ өөртөө карт задлаа. Өчигдөр задлаагүй. Ингээд дөрөв. За, ингээд нийтдээ ингээд 8 карт задлаж байгаа заяа. За, карт задлсан, донтсон, орсон. За. $4. Окей. Пакныхаа үнийг нөгсөн. Профиттэй. Найс. За, дараагийн пак. Дөрөв. Дахиад дөрөв. Аа, найс. Хангалттай. За, өнөөдөр би ер нь бол энэ пак онгоох дээр бол яндаатай байна. Тэгэхээр кейс опен дээр бол гудрана гэсэн үг. Ер нь тэгж өөрийгөө аншлах юм байлээ. Энэ дээр сайн онгоолвол кейс дээр гудрана. Энэ дээр монголвол кейс дээр сайн онгоолно. Ядгаат тийм амир нэг мухар сүсэгтэй сүсэг бишрэлтэй. Оо, энэ гудрсан. За, next. Үшээ, энэ юу хулгайч дэлгүүр хаацаагаар ороод төрвэй. Яа, сая хэдэн доллар юм яваад өнгөрч чөө. $6, nice. Бид нар чинь Макста хэдэн долларынхыг унгаацсан байгаа даа лээ. 60 хэд лөө. Ажилчин ажилла хийдгүй. Бууга явцсан байх та. Оо! Энэ юу лт вэ? Бэти бэна. Ийм жижигхэн пакнас. Holy. Амар тхүү. За, за, за. За, чи энэ үнэтэй картуудтай зориулсан тустай юм гоё юм. Гоё тавиуртай болох хэрэгтэй байна. Энэ үнэтэй картуудыг тийм ширээн дээр тавьж болохгүй. Oh my god, $8. Өө, $4 бол ямар дэжиг онгоод байна. Ийм гоё үнэтэй картуудыг тийм ширээн дээр тавьж дормжулж болохгүй байхгүй юу? Алуу. Чи хөөе. Амаанга. Алуу, нааша. Нааша. Алуу, би сууж болохгүй юм тий. Алуу, ингээ чи ойрын 7 хоногт гайгүй заяа. Ажаач. Тэнэ хөлөө өрг. Оо, хаалцсныгаа ланхуун дээр тавьж үздэг гэж үү? Хүн зарах ганас тий. Оо, ажилчин байхгүй, ажилтан байхгүй. За, хэдүүлээ дэлгүүр хаалттай завтай байгаа дээр лицензүүдээ харчихуу. За, энэ хайрцаг байгаа. Энийний бокс. Оо, энэ дахиад өөр дэг. Earth Battle дэг. Энэ нь болохоор Fire. За, энэний лицензийг 1000-аар авч болж байна. Бокс нь болоогүй байна. Comic Volume 1 гинэ. Comic тема тий. Card sleeve. Арай өөр зургтай. За, фигюр дээр эдгээр нэмэгдсэн байна. Энэ юу юм? Mystery лиценз юм уу те? Юу гэдэг нь тодорхойгүй. Окей. Тавилга. За, тавилганд биш те. Ийм тейбл дээр үнэтэй картуудыг тавихгүй зөө. Энэ хараа. Аа, шилтэй энэ хараа. Workbench. Энэ дээр өөрөөсөө хэдүүлээ гоё юм pack craft л юм шиг үлээ. Тэгээ зардаг. Casse machine. За, үз. Яг хэрэгцээтэй юмудаа авъя да. Тэгвэл мэ. Энийг аваад. Үгүй, та нар ч одоо тэг шүн орж ирсэн бөл өлтөхийн юм авдг юм уу? Яагаад ингээ ганцхан карт март аваад гараад байгаа юм бэ? Аа, энийг биш үү? Нөгөө нэг юм архины лангуу шиг. Дэлгүүрт яагаад архины лангуу ингээд касийнхаа энд байдсан бол гэхгүй юу? Энд тавьчих. Нөгөө тоглож сууж байгаа хүмүүсийн нүдний хоорон ороод те. Шүлсн гоожоод. Альбомаа гаргаж ирээд хамгийн үнэтэй. Аа, яа. Ош. Ямар гоё харагдт юм бэ? Фу. Ош, энэ яг зардт юм уу? Үзүүлэн юм уу? Үн мөний зоож болохгүй бах юм. What? Энэ зөвхөр миний хадгал, миний юу юм болов? Докер юм болов? What? Би юу авц юм бэ? Карт дисплей гэж штт. Үзүүлэн юм шүү. За, ингэ байж. Йой, та нарч ч үгүй ямар. Энэ касын дээр хонхтой болмоор байна.
Окей. Окей. On. Off, off. Шүний цагаар ажиллуулад явах гэж. За за явла. Аа, амрла. Дэлгүүр хаала. 26 dissatisfied. Энэ өнөө бараан дууссан хүмүүс байна те. Яг авах гэсэн чинь бараан байхгүйгээд энийг асаая. Өнөртэй хүн ороод ирлээ. Юу, устдаг. Ээ зүт. Хөөш, ажилтай яачва? Гадаа бүлбигөө зөксөж байгаа юм шиг. Джордж юм хамаа өрөлтөө. Main counter shelf. No, байгаагүй дэлгүүр. Нөө шашхгүй одоо ийм аяглагдаагүй юмнуудыг өргөж өрөж дүүргэх үү гэж асууж байгаа шиг байна л да. Тэг хэрэгтэй юу л гэж асууж байна. Бас ухаантай NPC оруулж ирчээ. Нөгөө нэг супермаркет чинь те мангар дураараа штэ. Гарууд өөрсдөө мэдээд storage руу юм хамаа замраагүй өрчмөрөөд. Тэ би сүлдээ тирээд хаана яваагаа гинч мэдхэ болоод ёо зүгээр цацаа ичдэг нац. За баярлаа, баярлаа. 355 уулч. Баярлаа. За next. Оо миний тэр картуудыг зүгээр байхгүй болгайцсан биз дээ. Окей. Epic pack-ийн хайрцаг 16 level дээр юм байна. Нөө. Storage-тэй болгож өгөхгүй бол болохгүй байна. Ингээд амар муухан. За storage авъя. Storage авъя. Энэ үү. 15 level дээр юм байна. Би level up хиймээр байна. Манайхаа сайн юм бодлож авах хэрэгтэй байна. Үрж байгаа мó. Өрөөл ах шиг байна. Тэр үрж байгааг нь хардаа guys. Үрж байгааг нь хардаа. Яа бүр унтлаа. Би ийм хүн ажилуулах хэрэг байна уу? Би ийм хүнд цалин өгөөд ажилуулчих хэрэг байна уу? Яаж би халах юм бэ? Тэгээ маргааш л халах юм байна л да. Оо, одоо цалингаа нэхэн очина. Маа, бүр хутчихлаа. Ингээд ажил хийгээд яах вэ? Тэгээ хайрцаг марцаг ингээд хайчдаг юм уу? Вау. Чи хөөе. Маа. Йоо. Би өөрөө хангалттай юм байна. За энэ дээр одоо энэ үнэлтүүлэгч ажиллах нь харья. Ажиллаарай. Ажиллаарай. What? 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 Аа, чи часл. Үнэр чин дарагдах гэж нилийн болдог гар биш. О, 15 level хүрсэн actually. За actually storage та болох юм байна. What? 5000. Oh no, ямар үнэтэй юм бэ? Болохгүй юм байна. Болохгүй байна. Би ч болно ажлыг бол өөрөө бол гялцуулт гэл залуул та. Тэгээ даанч ингээд хоёр юм зэрэг хийх гэхээр надад бас жоохон хүндрэлтэй л байна л та. Энэс бол надад чадахгүй гэх зовлон бол үнэхээр алга. Үу чалаг надад. Хаасан дээр л хүмүүс давхар овоороод байгаа болохоор хэцүү. Ялж идэл хөгийн жоохон хоёрхан ширхэг юм хэрэгтэй ирэх юм аа. Тэр хөө ёо тэр хөө яач вэ? Тэр яа яач? Дийлхгүй байгаа юм бах та. Өнөрт та нарыг арилгаж дийлхгүй байх тийм миний машин. Машин хүртэл өнөрт та нарыг арилгаж дийлхгүй шүү дээ. Тэгэхээр одоо яах юм бэ цаашдаа хэвлээ. Өө бидэнд карт гэж юм байхгүй болцсон байна уу? Дэлгүүр бараг томруулалт явах юм шүү дээ. За, дэлгүүр томруулалт чинь энэ бол 50000 storage ах юм. 50000 storage авчихсанс оо энэ хямдхи юм биш дээ. Маа, ингээд дөрв томруулчлаа. Хоо. Болоо болоо. За, нэг их тавьчихсан багт өгөө. Ав. Нэг их тавьчихсан багт бусд нь гой залгагдаа залгахгүй явчих. Амар. За. Тэгэд нэмч хэдий ширээ авчи. Хоёрыг авчи. Энэ ширээгээр хөдөлөө бас аваа мөнгө алж байгаа. Ер нь л. Ийм байвал баг амар юм уу? Эй. Энд дахиад нэг лангу байх хэрэгтэй юм болоо.
За юмныхаа байрлалыг хэдүүлээ. Өөрчлөлчвөл яах вэ? Инги. Нэг ширээ, нэг лангуу авчи. За. Тин дээрээ. Нэг хаасан closed болохгүй хүмүүс орж ирээд байгаа юм байна. Эн дээрээ штэ. Эннес нэгийг, эннес нэгийг. Yes. Тэ нилэн томруулчаалс дорж юм байна. Юу нь бол. Энийг бас янзлах юм байна. Эдэр шиг юм гоё төрүүлжүүлээд. За. Хүн. Яа, 1300. Йоо, ингээл хаосрчлаа штэ. Маргааш одоо хэдүүлээ. Буцаагаад мөнгөтэй болно аа л гэж найдах хэрэгтэй юм штэ. Өөрсдийгөө. 16 левел хүрцэн байх юм. Инбоксны лиценз нэгтсэн байна. За маргааш тэгээд энэ легендари пак код дараад хосроо зай гарангуут нь лиценз нь удалж аваад боксуудыг өрчөн болоо. Ээ. За одоо энэ хэдийг бас нэг янзлч болж тэгэл боллоо доо. За дэлгүүр хасаа. 35 он дэсад сая. Зүгээр. За, задлаа. $1, 3. Давал. Хасах 50 нөгөө эвэднийхээ костыг төлцсөн байна. Ширэн дээр нөгөө тоглоулдаг эвэднийхээ төлбөрийг. За, патныхаа үн төрсөнгөө. Хурсэнгөө. Хурсан юм уу? Хүрээгүй л харагдаж байна сая л. Аа. Асуу. Өнөөдөр биш юм шүү. За энэ нь олж ичихв. Зураа. Оо, 2. Nice. Дэлгүүрийг дахиад томсгох юм байна. А хөрхгүй байна. Аж expansion. Аа. Оо. Wakanda forever. Яг энэ хонхор энэ аймаг юу л орчлоо шүү гоё. Яа, ямар гоё таарч байна. Ее. Хүмүүстэй зөөж болох уу? Аа. Байна уучлаарай. Хоо. Хүшээ миний дэлгүүрийг хараач те. Oh my god. Хаосрцоо. Яа на дэлгүүр яах болоогүй байдаг. Юу гэдүүлээ нөгөө яах. Аах болоогүй байдаг. Гэтэл яав. Амг юм ба дуусаад хэлээ галтчих шүү дээ. Цухтаацнаа чинь ой. Миний ямар амир гай вэ? Шууд кондишнер цухтаан гутлаа иш явчихлаа. Явчихлаа. Тэнд нэг өмхий гар ороод суудсан байна. Ингээд томроод мөнгө сан олохын хэрэгээр ингээд үйл ажиллагаа доголдоод ингээд бүр нэг юм утга алдчихна. Нэг юм гоё. Тэ үйлчлэгээ сайтай, тухтай, бараан дүүрэн тэ. Тим байдал мэдэл алдагдаад нэг юм ачаалаа дийлхгүй. Нэг худлаа дийлхгүй болгоод байна. Яг шал худлаа дийлхгүй болгоод байна. Энэ ганц сондгороод байгаа энэнийг хайчих дэхүү бүр. Яг. Хайчи. Намайг бүр стресс түлээд байна. Стресс хүний эрүүл мэндэд чухал уу? Ганц шоо чухал уу? Тэгэл бод. Тэ. Тэгэл бодох хэрэгтэй. Шин боксныхоо юг аагаа. Лицензийг авч амжаагүй. Ажилда төөрцсээр байгаад. Авъя гэсэн ч мөнгө байхгүй. Гой. Жиж. За чи та энэ ч нэг шелф нэмэгдчихэж байгаа шүү дээ. Тэгэнгүүтөө бид нарын юмд өөрчлөлт орж болох уу? Аа? Аа. Боксонд 250 дүүргэхээр ирээд байгаа бараанууд тийм үү?
Окей, ойлгочлаа. Ойлгочлаа. Яаж тавих ойлгочлаа. Day 24. За, шүнжэнгөө хийсэн ажлын минь үр дүн харчих. Гэрэл гэгээтэд гоё харагдчих штэ, guys. А? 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 За, ингээд амар том дэлгүүртээ аз жаргалтай. Сайхан боллоо бүгдээрээ. Цааш та юунд санаа зовхгүй сайхан амьдран заяа.